Сайн байцгаана уу хүндэт сонсогчдоо. Өнөөдөр би нэгэн гайхамшигтай эмэгтэйн талаар ярихаар бэлдсэн. Энэ эмэгтэй Мэри Кюри юм а. Францын нэртэй эрдэмтэн химийн шинжлэх ухаанд томоохон хувь нэмэр оруулсан эмэгтэй юм а. Түүний амьдрал нь шинжлэх ухааны ололт амжилттай холбогдсон бөгөөд тэрээр радиац, атомын шин чанар болон эмчилгээний шин аргуудыг нэвтрүүлсэн хүн юм а. Тэрээр 1867 онд 11 сарын 7-нд төрсөн. Түүний төрсөн газар нь Варшава, Польш. Тухайн үед Польш нь Оросын эзэмшил байсан. Мэри Кюри Польш гаралтай үндэстэн гэр бүлд өсөж төрсөн. Түүний эцэг нь физикч, ээж нь сурган хүмүүжүүлэгч байсан бөгөөд тэдний гэр бүл шинжлэх ухаан боловсролд маш их ач холбогдол өгдөг гэр бүл байжээ. Тэрээр Варшавын дээд сургуульд суралцж байсан ч тухайн үед Польш нь Оросын эзэмшил байсан учраас бүс нутгийн сургуульд суралцах боломжгүй байсан бөгөөд Франц хэлээрээ гэртээ хичээллэж дараа нь Парисын Сорбоннед суралцж эхэлсэн. Мэри Кюригийн гайхамшигтай ололтууд нь радиоактив бодисыг судлаж хамгийн алдартай цоошин ололтуудыг нэвтрүүлсэн явдал юм а. Улмаар Мэри Кюри нь өсөж том болоод Пьер Кюритэй танилцж түүний хамт шинжлэх ухаан дээр хамтран ажиллах болсон. Тэдний харилцаа нь судалгаанд чиглэгдэж хамтрахад амжилттай ажиллаж радиацийг судлаж шинэ элементүүдийг нээсэн юм а. Тэрээр 1898 онд нөхөр Пьер Кюритэй хамтран шинэ элементүүд болох подиум болон радиум элементийг нээж илрүүлсэн. Энэ нь тухайн үед шинжлэх ухааны ертөнцид томоохон хувьсэл өөрчлөлт авч ирсэн юм а. Тэрээр 1903 онд нөхөр Пьер Кюри болон Энри Беккерельтай хамтран физикийн Моблийн шагналыг хүртэж байжээ. Энэ шагнал нь радиацийг судалгаанд оруулсан хамгийн том хувь нэмрээ оруулснараа шинжлэх ухааны салбарт маш том нээлт болж өндөр үнэлгээ авч чадсан. 1911 онд Мэри Кюри дахин Моблийн шагнал хүртсэн бөгөөд энэ удаад химийн салбарт радиацийг судалсан эрдэм шинжилгээний ололтууд өгсөн шагнал байлаа. Энэ нь түүний амжилтын 2 дахь Моблийн шагнал байв. Тэрээр анх удаа 2 өөр салбарт Моблийн шагнал хүртсэн эмэгтэй болжээ. Мэри Кюри болон түүний хамтрагчид радиац бүхий химийн элементүүдийг ашиглалттай холбогдолтой судалгааг хөгжүүлсэн. Түүний судалгаа нь эмнэлгийн салбарт ялангуяа хавдрын эмчилгээнд хэрэглэгдэж шинэ аргуудыг нэвтрүүлсэн анхны эмэгтэй юм а. Мэри Кюри шинжлэх ухааны ертөнцид маш том нөлөө үзүүлсээр байсан. Түүний амьдралын туршид шинжлэх ухаан олон нийтийн амьдралд гүн гүнзгий нөлөө үзүүлсээр эмэгтэйчүүдийн хувьд шинжлэх ухаанд орох боломжийг нээсэн хүн юм а. Мэри Кюри бол шинжлэх ухааны салбарт эмэгтэйчүүдийн оролцох амжилтыг баталсан анхны эмэгтэй хүмүүсийн нэг юм а. Түүний судалгаа нь орчин үеийн анагаах ухаан, физик болон химийн салбарт томоохон нөлөө одоо ч үзүүлсээр байна. Энэ сайхан гайхалтай чадвартай эрдэмтэн мэргэдийг ярьж байгаадаа баяртай байна. Анхааран сонссонд баярлалаа.